Монгол улсын засгийн газрын 2021 оны 8 дугаар сарын 25-ны өдрийн тогтоолоор байгуулсан олимпизмыг дэлгэрүүлж хүний хөгжлийн шалгуур үзүүлэлтийг сайжруулах амьдралын чанарыг дээшлүүлэх үндэсний хорооны анх дугаар хурал өнөөдөр боллоо. Хуралдааныг нээж Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ үхэлэхтэй. Энэхүү хорооно иргэдийн амьдралын чанар тэдний зан үйл болоод соёлын өөрчлөлт хүний хөгжлийн суур үзүүлэлтүүдийг дээшлүүлэхэд гол анхаарал хандуулж ажиллана гэж үзэж байна. Манай улс хүний хөгжлийн индексээр дэлхийн 189 орноос 92 дугаар байр тэрмэлэгдэж байна. Тиймээс энэ индексийн шалгуур үзүүлэлт бүр дээр үндэсний хороо анхаарч салбар бүрийн уялдаа холбоог сайтар хангаж ажиллах хэрэгтэй байна гэж хэллээ. Хүний хөгжлийн индексийг эрүүл саруул байж урт удаа наслах, эрдэм мэдлэг эзэмших, амжиргааны цогцтой нөхцөлд ажил төрөлхсөн хүний амьдралын үндсэн 3 хэмжигдэхүүнийг илэрхийлдэг. Иймд дээрх үндсэн 3 хэмжигдэхүүн ямар төвшин нөхцөл байдалтай байгааг үндэсний хорооны гишүүд танилцуулсан байна. Манай улсын хувьд хүний хөгжлийн индексийг 1990 онтой харьцуулахад 27.5% өссөн үзүүлэлттэй байна. Мөн дундаж наслт 9.6 жилээр сургууль суралцах хугацаа 4 жилээр өсч нэг хүнд ногдох үндэсний нийт орлого 2.3% өссөн гэсэн судалгаа гарсан байна.